Мэт санаа Positive Mongolian's онлайн төслийн залуучууд бид та бүхэндээ манай YouTube хуудсан дээр хэрхэн subscribe даран бидний нэвтрүүлгээдийг тухай бүр нь үзэх боломжтой вэ гэдгийг тайлбарлаж өгье. За та бүхэн эхлээд YouTube руу орох хэрэгтэй. Ингээд YouTube-ийн дээр байрлах хайлтын цонхон дээр та бүхэн манай төслийн нэр буюу Positive Mongolian's гэж бичингүүд манайх гараад ирнэ. За энэ дээр ингээд доогуур бол манай бичлэгүүд бол харагдчихэ. За маань нэвтрүүлгүүд болон влог энэ доор харагдаж байгаа. Харин энэ дээр байгаа бөөнхийн энэ цагаан Positive Mongolians гэсэн энэ хэсэг бол манай албан ёсны хуудас байгаа маа. YouTube хуудас байгаа. За та бүхэнд харагдаж байгаа баруун талд нөгөө улаан өнгийн subscribe гэдэг дээр дарах хэвээр улаан байвал та дараагүй манайхыг дагаагүй байна гэсэн үг. За та энэ улаан дээр нь дарах юм бол саар л өнгөтэй болоод subscribe. Ингээд та бидрийг дагахчлаа гэсэн үг. Одоо харин та бидний мэдээллийг өөртөө та магадгүй мдэг өнгөчж магадгүй тийм учраас өөртөө ингэ сануулга өгч байя гэж хүсэх юм бол энд мэдэгдэл авах гэсэн энэ хонхон дээр дараач өгөх боломжтой. Ингэх юм бол таны өөрийн энэ хонхон дээр мэдэгдэл ирж байх болно. Жишээлбэл та дарах юм бол за Positive Mongolians энэ бичлэгийг оруулла, инглээ тэглээ гэд тухай бүрт нь мэдээлүүд ирж байдаг учраас энийг дарчих юм бол бас их зүгээр. За та бүхэн бидний YouTube хуудас руу яг одоо орчсон байна. За ерөнхийдөө бол нөөр хэсэг нь яг ингэж харагддаг. Баруун талд байгаа энэ саарл subscribed гэсэн байгаа хэсэг нь болохоор та бидрийг дагцсан байгаа шүү гэдэг ингэж харуулсан саарл өнгөтэй энэ байгаа. За хонхон дээр хоёр талд нэм зураг сарсан байгаа та тухай бүрт нөөртөө мэдэгдэл боيو өөртөө notification хүлээж авна гэсэн илэрхийлэл болоод хонхон ингэж харагдаж байна. За одоо харин бидний нүүр бол иймэрхүү байдалтай харагдаж байгаа. Хамгийн сүүлд орсон видеонууд дараалалаараа энд харагдчихэ. За хэрвээ та бидний видеог үзэхэд жохон холилдсан юм шиг замраагүй юм шиг санагдах юм бол та плейлист руу дарж болно. Тэгвэл бидний нэвтрүүлэг болон влог, бичлэг, видео бүгдөө яг ингээд категорид хуваагдад орсон байгаа. За жишээлбэл онлайн зөвлөмж шууд нэвтрүүлгийн бичлэгүүд энд байж гин 31 бичлэг байгаа гин. За энэ болохоор төшөөтэрийн влог энд харагдчихээн. За энэ болохоор ном уншалт, энд шведэх монголчуудын тухайн нэвтрүүлэг болон бичлэгүүд, энд болохоор подкаст буюу аудио хэлбэрийн бичлэгнүүд байгаа. За энэ болохоор үлгэр сонсороо буюу хүүхдүүд зориулсан монгол ард үлгэрүүд байна. А энэ дэлхийгээр тархсан монголчууд мэдээлж байна хэмээх дэлхийгээр тархсан монголчуудын мэдээллийн нэвтрүүлгүүд энд байршж байгаа. Ингээд та дараад ороод үзэх юм бол яг ойлгомжтойгоор илүү тодорхой ингээд үзэх боломжтой. За ингээд бичлэгүүд нь энд харагдаж байна. Одоо харин боцъё. За баярлаа, баяр та.